Монголын төмөр зам China Energy компанитай урт хугацааны 16 жилийн тээвэрлэлтийн гэрээ хийсэн. Одоо 8 сар хагас болж байна. Яг өнөөдөр одоо бид яг энэ таван толгой өртөөнөөс Гашуун Сухад чиглэлд гэрээгээр хүлээсэн үүргийнхаа дагуу 5 сая дахь ачаагаа тээвэрлсэн ийм амжилттай өдөр болж тохиож байна. Өнгөрсөн онд бид Монголын төмөр зам компани нийтдээ 8.7 сая ачаа тээвэрлсэн. 26 оны хувьд бид 18 сая тонн ачаа тээвэрлэхээр төлөвлөн ажиллаж байна. Ачаа тээврийн үйл ажиллагаа компани нийт албан агчид амжилттай тээвэрлэж үйл ажиллагаа бол чигтэрсэн баг. За, одоо бидний өмнө тулгамдж байгаа нэг зүйл бол одоо компани энд ажиллаж байгаа, ростроор ажиллаж байгаа 800 гаруй хүний одоо амьдрах байр, ажиллах нөхцөлийг юм сайжруулах шаардлагатай байгаа. Тэгээ өнөөдөр зам тээврийн сайд энэ Цогцоцын болон таван толгой өртөөнд одоо ажиллаж байна. Мөн аймгийн засаг дарга, Цогцоцын сумын засаг даргатай хамтран энд газар дээр нь ажилдаа танилцаад албан агчдын орон сууц, цаашид одоо Монголын төмөр зам компани албан агчдын хотхоныг барих, ингэснээрээ энд ажиллаж, ростроор ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудал, хүүхэд болон ар гэрийнхний амьдрах байр, сургууль, соёлыг цогцоор нь шийдэх юм төлөвлөгөө гарган ажиллаж байна. Компанийн хувьд бол нийгмийн асуудлыг шийдэх жил болгож 26 оныг зарласан байгаа. Тэгээ Гашуун Сухат болон энд ажиллаж байгаа гурван өртөөнийхөө албан агчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх чиглэлээр тодорхой төлөвлөгөө гарган ажиллаж байна. Тухайлбал бид одоо Цогцоцын өртөөнд нийт албан агчдад зориулсан спорт зал барих, ажилтдын хоолны газрыг барих. За, таван толгой өртөөнд бол 50 хүний одоо дотуур байр гэдэг юм уу те, рострын ажилчдын ажилтдаг орон сууц дотуур байр байгаа. Үүнийг өргөжүүлэх. Одоогор манай энэ энд ажиллаж байгаа албан агчид бол одоо та бүгдийн харж байгаа энэ таван толгой өртөө болон одоо энэ хооллох газрын газартаа бол одоо офисоо одоо амрах байр болгон ажиллаж байгаа. Энэ нь бол одоо ачаалттай ажиллаж байгаа нийт албан агчид бол цаашдаа энэ байдлаар ажиллах юм боломжгүй болно. Эрүүл мэнд, хөдөлмөрийн аюулгүй байдалд бол нөлөөлөх үз байгаа. Энийг одоо даруй шийдэхээр ажиллаж байна. Мөн Цогцоцын өртөөнд бид бас албан агчдынхаа одоо гэр бүлээр ажиллаж байгаа албан агчдаа зориулж бас орон сууц худалдаа авах тодорхой төсөв тавигдсан байгаа. Тэр худалдаа авалтыг хийх зэрэг ажлууд хийж байгаа. Мөн манай Цогцоцын өртөөнд 120 айлын албан агчдын орон сууц байдаг. Үүнийг иж бүрэн засаж сайжруулах, ингэснээр рострын ажилчдыгаа амарч амрах тухтай, ая тухтай байдлыг хангах, хөдөлмөрийн аюулгүй байдлыг дээшлүүлэх ийм асуудлуудыг шийдвэрлэн ажиллаж байгаа. Тээвэрлэлтийг нэмэгдүүлэх гэж байна. За, нүүрс тээвэрлэлт одоо энэ жилийн хувьд China Energy компани 6.4 сая тонн ачаа тээвэрлэхээр төлөвлөгөөнд тусгагдсан байгаа. Одоо бид 3 дугаар сарын сүүлээр урагшаа явж China Energy-тэй дахин хэлцээр хийж одоо энэ ачаагаа 10 сая болгохоор энэ жилийн хувьд төлөвлөж байна. Ирэх жил одоо хил холболтын төмөр зам 4 сард орно. Энэ 4 сард ороход Монголын төмөр зам компани бол одоо тээвэр, вагон, зүтгүүр, хөдлөх бүрэлдэхүүний хувьд бас бүрэн хангагдсан байх ёстой. Тэрний бэлтгэл ажлыг хангах, хил холболтын төмөр зам орсноор одоо манай энэ одоо яг энэ зогсож байгаа таван толгой өртөөнөөс одоо өдөрт нэг 8 галт тэрэг дунджаар явдаг бол одоо холболтын төмөр зам орсноор 20-оос 30 галт тэрэг 24 цагаар ажиллах ийм шаардлага үүсэж байгаа. Энэний бэлтгэлийг хангах одоо энэ жилийн ажил бол том зорилттой байна. Одоо холболтын төмөр замаар од ингээ явсан тохиолдолд бол жилд 30 сая тонн ачаа тээвэрлэх ийм боломжтой болно. Тэр 30 сая тонн ачаа тээвэрлэхийн тулд бид энийг өдөрт 20-оос 30 вагон явж иж 24 цагаар явж иж энэ хүчин чадлыг бүрэн хангаж ажиллах ийм боломжтой болох. Сая сайд яриандаа нэг яг одоо өөр орон нутгаас явж байгаа хүмүүс яг одоо Цогцоцын шилжиж ирээд ажиллах юм байна. Ажилтны цалин 40% гэж ярьсан шүү дээ. Энэний төсөв мөнгөөр нь яг шийдэгдсэн байна. За, энэ жилийн хувьд бас ерөнхийдөө Зам тээврийн яам болон Монголын төмөр замаас барьж байгаа бодлого бол одоо энэ рострын ажилчдыг халах, аль болохоор энэ говийн бүсийн аймагуудаас доктор суурьшилтай ажиллах ийм боловсон хүчнээр хангах юм бодлого явуулж байгаа. Тэгээ манай компанийн хувьд одоо Төв офис дээр ажилладаг ажилчдынхаа 40%-ийг орон нутагт шилжүүлсэн байгаа. А цаашид бол одоо бид одоо энэ бодлогын хүрээнд 1 сарын 1-ээс одоо тодорхой энэ орон нутагт суурин ажиллах ажилчдынхаа цалинг 43%-аар одоо нэмэгдэл болгож шийдвэрсэн байгаа. Энэний хүрээнд одоо бас 80-аад ажилчид өргөдлөө өгсөн. Бид нар бол энэ оныхоо төсөв мөнгөнд суулгаад ингээд явж байгаа. За.